За тэгш өнцгтийн өргөнийг 3 см гэсгэж уртыг 5 см багасгаад квадрат болно гэж. За хэрв тэгш өнцгтийн периметр нь 44 бол квадратын талбайг олоо гэж. За тэгэхээр шууд юм квадрат үүссэн байсан гэж үзчих x талтай. За тэгэх юм бол энэ бол яаж үүссэн бэ гэхээр чинь өргөнийг нь бол 3-аар хэсгсэн гэхээр чи өргөн нь болохоор x-с 3 гэсэн үг. За уртыг нь болохоор 3-аар багасгасан гэхээр чинь урт нь бол x-тэй нэмэх 5 гэсэн юм тэгш өнцгтийг бол энэ өгсөн нөхцлөөр өөрчилж квадрат болгоно гэсэн. За тэгэхээр энэ тэгш өнцгтийн периметр нь болохоор яаж олдох ёстой вэ гэхээр энэ хоёрын нийлбэрийг 2-оор үржүүлсэн чинь 44 гардаг гинэ. За тэгэхээр 2x дээр нэмэх нь 2 нь 22-тэй тэнцүү гэсэн үг x тэнцүү 10. За тэгэхээр квадратын талбай бол 10-ыг үржих нь 10 буюу 100 м квадрат багнэ.